За, сайн байцгаана уу, guys. Something байна. За, тэгэхээр яах ч байгаа гэхээр өнөөдөр бид хоёр хоод хаалцаж тоглоод хожигдсондоо шийтгэл өгнө. Шийтгэлийн заавал ч хүлээж авах хэрэгтэй. За, эхлэх үү тэгээ. Эхлэе, эхлэе. Тоогоо бичлээ. За, би бичсэн. Яс бичсэн. За, эхэлж байгаа юм чинь гоё дундаас нь эхлэе. 50. 50. Дээшээ. За, 50-аас дээшээ. За, би зүгээр жоохон даваагаа авахын тулд 60. Доошоо. Тэрээс даваа авсангүй. За, 70. Дээшээ. Аа, 40. Дээшээ. 90. Дээшээ. За. Ямар зөө байна. 50 тэгвэл. Доошоо. Оо. 99. Дээшээ. За, чам ганцхан боломж байгаа юм биш. За, ээж та 50 42-ын завсар байгаа тий. Аа. За, 45. Дээшээ. 100. Йоо. Хэд байсан чинь 49. Ингэж эхлэх юм уу тий? Тэр 90 гэдэг л зөвдлөө. Тэгээ дараагийнх нь 99 яах шиг. Энэ бичлэгийн санаа гарснаас биш бодлоо л да. Хэцүү шийтгэл өгвөл ийм л шийтгэл өгье гэж бодсон. Манай бас нэг бичлэг үзсэн байхгүй. Тэрэн дээр хоёулаа их дэлгүүртэй ойрхон байгаа юм чинь. Их дэлгүүр рүү ороод заяа. Урсдаг шат урсж байгаа шүү дээ. Тэр урсдаг шатыг гоё ингээд түлхээд өөрөө явуулж байгаа юм шиг ингээд түлхэнэ гэсэн үг. Тэгээ хүмүүс нь гарч байгаа. Оо, гар гар, би ингээд түлхээд үгүй явуулаад үгүй гэдэг байхгүй. Ооха. Хурдан явуулаад тэг. Тэгээ савч. Аа, сууч сууч. Тэгэхэд оо, хурдан явж гинөө. Хурдан явж байгаа. За. Аа. Бүр бүр баруун талаар нь яваарай. Аа, за, баярлалаа. Цахилгаан шатаар явах юм хэвчээ. Дээш явах юм уу та? Аа, за, яв яв. Аа, за, би түлхээд өгье. За. Явахгүй байгаа. Харин би түлхээд явуулаад. Гоё хурдан явж байгаас тэгчээ. Йоо, чи нэг үнэхээр зоригтой юм аа. Нөгөө царай марай халууд өгөө. Одоо гарч ирсэн чинь гайгүй болж байна. Би сая нүүрийг газаргүй боллоо. Бичлэг их хориотой байд юм байна бас. Бас хориотой гинэ. Гар араа. Энэ заан болсон. Сэтгэлээсээ дуудлаа шүү дээ. Тэр Тэр их ч татаасаа. Миний хүү явахгүй байгаа юм уу? Тэгэхээр тэр их чи би хурдан явуулнаа шүү. За за. Мундаг юм аа. За. Дараагийн шийтгэлээр уулзацгаая. За. За, хоёр дахь. Одоо хожноо. Амьсгаа. 20. Доошоо. Яа. За, 20. Дээшээ. What the fuck? 10. Доошоо. Ямар юм байна? 30. Дээшээ. 9. Доошоо. 40. Доошоо. 8. Доошоо. 35. Йой. Таач гоо. Йоо, амжихгүй шүү нэр. Ийм гоё даваагаа авч ямар тэнэг хожигдож юу. Би шууд 20 гээл чамайг 20-с доош гэдэг мэдээл. 20 тоонд би сая 100 тоонд байлаа. Мань хэдсэн гэж нэг. Чи бас эвгүй юм хийлгэж лээ л да. Би бас ичлээ тий. Би чамайг жоохон би бас өөрөө идэхийг хүсдэг ч гэсэн өөрөөр нь идэж чаддаггүй байхгүй. Нөгөө аймар халуун ногоод байгаа юм байж тань. За. Тэ гойгоос л нэгийг идэж. Би үдч байгаагүй шүү дээ тэр. Тэгэхээр ямар хамаатай. Тэр чинь шийтгэн шүү дээ. Тэрийг л яг гоё гоё идчих. Бүгдийг нэг идэд дуусгах шүү. Тэгээ нэг ийм дорогч байна. Ийм гоё. Тэр гоймонгийн чанарт бол Аймар л халуун ногоо хамгийн халуун ногоотойг нь л авсан юм дэлгүүрээс. Йоо. Эвгүй үнэртэй юм уу? За, ямар ч шавхан. Юм үлдээхгүй шүү. Юм үлдээхгүй. Шийтгэл 100% биелэл шүү. Шодрог биелэл шүү. Шодрог шодрог. Шодрогоос. За, тэгээ тэрийн сан долооч танд. Энэ үү? Тий. Арай их юм шүү. Яах вэ? Амсаж үзье. Пүү, чи бүр аймар юм шүү дээ. Тэгж л таарна шүү. Минь гэхдээ аймар амттай харагдаж байгаа зү. Энэ харагдал байдал нь бол жижиг. Спагетти болоньеса. Тэр тийм харагдаж байгаа байхгүй. Соусны гол нь сайн тарах хэрэгтэй guys. Гоё. Йоо. Аймар гоё амттай харагдаж байгаа guys. Юу, энэ яа гэдэг юм бэ? Эд. Гоё бас тийм. Уснаас өгчөж. Хөөе, тийм байхгүй. Тэглэж андаа ус уугаад бол ер нь дэмий. Одоо олон жилийн туршлагаас бол сүү мүү ууж юм дардаг байхгүй юу? Тэгэхгүй бол ус л наадах чинь бүр ингээд ам чинь тараагаад бүр ингээд чинь авах юмгүй болгоод чи ус уухгүй л идчих. Тэнд дээр би чанга хэлж байгаа шүү. За манайхан тэгээд усаа сайн ууцгааж байгаарай. Ус бол нэрээ. Яасан бэ? Нулимс гарах гэдэг. Үгүй чи ийм хүн яа гоё юм уу? Наа чинь жажамен байсан бол үдэ дууссан байгаа шүү. Дууссан шүү дээ. Сэтгэл зүйтэй. Яа. Амьсгалж чадахгүй. Тэнхтэд байгаа юм. Хүргэн мөргөн. За. Жог удаан идээд байна андаа. Жоохон шийтгэл мэтгэл яг гоё биелүүлэхгүй байна. Тийм байгаас та манайхаа. Яагаад юм бэ? За одоо ганцхан халбуулаа шүү дээ. Амар тэнсээ л үүд юм бэ. Бүглээ. Гайгүй шүү дээ, ганцхан гоё юм. Гэтэ гонь бол нэр гоё амттай байна. Яг зүгээр ийм гонь байгаад амт нь халуун ногоогүй байсан бол гоё гонь байх юм уу? Аа. Яг хүнийг зовоодохыг нь хараад ингээ яангот миний бас ингээ аманд ингээ халууд өгөөл шүлс залгараад байна. За. За. Мундаг байлаа, мундаг байлаа. Гэхдээ тийм аймар миний бодсон шиг бол мундаг идэхгүй байна. Нүд мүд жуулаа яагаад байгаа юм бэ? Аймар. Уйлах гээд байгаа юм аим шиг. Нүд нь часгалаа болсон шүү дээ. Сүү уухаар аймар гоё болж шүү дээ. Хэл аймар өвддөг. Тийм түлж байгаа. Чих рүү хатгалж. Нэр юм мэдэж байгаа юм уу? Бас уучлаа. За наадах халаа. Одоо бүр хэцүү болтыг. Халуун байсан юм уу? Йоо, ямар тэнэг юм бэ? Би оочоод байгаад байгаас тэ наас чи. Амжилттай биелүүлсэнд баярлалаа. Тэгээд дараагийнх руу орцгоё гэсэн. За, тоогоо бичлээ. За, бичсэн. Шууд дундыг барина. 50. Доошо 10. Дээшээ. Яа, хис доошо гэж юм гээ баярлалаа шүү дээ. 10. Дээшээ. 20. Дээшээ. 15. Дээшээ. За 50. Дээшээ. Йоо, би бүр шал тэнэг 3 5 болчихлоо. 25. Дээшээ. 70. Доошоо. 30. Дээшээ. 65. Доошоо. 36. Доошоо. За чи юу вэ? Тоогоо мартчихлаа. Юу гээд байгаа юм бэ? За сайн л хэцүү. 60. Доошоо. Аа би хэд гэлтлээ. Яг мартчаад мартсан юм. 36 гэсэн тий сүүлд. Тэгсэн чи доошоо гэчлүү. Би доотлон тоо хэд байлаа? За 31. Дээшээ 55. Йоо. Би ингээд аймар азаарны тоо бичээд байгаа юм. Бодоод байсан чи. Яг ингээд бүхэл мүхэл юм уу яг ингээд тэгшийн тоонод бичгээр энэ хэлэх магадлал их болчих юм байна. Йоо ямар тэнэг юм бэ? Чинийх хэд байсан? 35. Чи 36 ажилласан шүү. Йоо яг нэгээ зөвлөсөн шүү дээ. За шийтгэлээ харцаа. Сайн байна уу? Сайн байна уу? Аа сайн байна уу? Take me down. Huh? Take me down. За сайн. Яасан бэ? Ах юм уу? Биш ээ та эрг. А би ирэх юм. А нөгөө тийш юу? Одоо би эргэе. За. Одоо би эргэе. Яа. За. Аа, зүплээ. Яасан. Чамайг бараг шийтгэж байгаа юм шүү саяны охидууд. Царай дарчаарай гэх юм. Юу ч дарч идэм юм. Хөөрхөн л охидууд шүү дээ. Би өө бүр амьдралдаа андаа гудамд дөрвөн охин байж байхад голдон очоод ийм хөдөлгөөн юм гэж бас бодсонгүй. Чи ямар аймар ширүүн хэлж байна тий. Очоод зүгээр оцогноод. Чи өөрөө стрип данс гэсэн. Йоо, за үнэхээр гаалаа. За, баярлалаа. Мэн гэхдээ үнэндээ чамайг чадахгүй л гэж үзсэн шин. Миний чинь бүр ингээд бодолд буухгүй байхгүй. Би өөрөө тэгэж очиод хүн дээр тэгэж бүжиглэнэ гэдэг бүр би өөрөө чадна гэж чадахгүй юм шиг санагдчих. Хүмүүс ийм зүйл дээр subscribe дарахгүй бол би одоо их юм алт суулна сте андаа. За. Номероо бичээдгээ байж байгаарай. За, өмнөх дээр нь чи байцсан чи одоо би эхэлтээ. За. За, 30. Дээшээ 70. Доошоо. 60. Дээшээ 50. Доошоо. Нэлээн доош бол. За. 80. Доошоо. Ойрчлоо шүү. 20. Доошоо. 70. Дээшээ 10. Доошоо. За. 75. Йоо, яг шал. Easy. Би мэн сая өмнөх дээр ингээ хүн хүн шийтгэл өгсөн шүү дээ жоохон. Аа. Чи одоо бас жоохон харж үзэх юм аа тий. Юм бодож байгаагүй шүү дээ. Үгүй энэ. Magic Mike бол тийм амар биш л чи. Ер нь бол амаргүй л байсан л та. Үгүй мэн нэгэн угаасаа бодсон байсан. Тэрнээс чи өмнө. Аа. Бас чамайг угаасаа энэ зэвэн зэвэн мөгнө гэдгийг мэдэж байгаа байхгүй. Том болж байна л да. За. Минийх нь харин жоохон гутал жоохон муучаад. Йоо. Пүүз авах юм даа. Үгүй угаас шийтгэл андаа. Пүүз үү? Тий, пүүз. Юм авахуулах юм юу? Авахулж болно шүү дээ. Чи тэгээ дуусахын алдад ингэж хэлж байгаа юм уу тий? Өө шийтгэл шийтгэл шүү дээ. Наад шийтгэж байгаа шүү дээ. Болно шүү дээ guys. Анда нэг үнэтэй мүнтэй пүүз авахгүй юм. Гайг. За юу зөө орж үзье би бас шууд тийг юм хийж чадахгүй шүү дээ. Nike юм. Nike. Таарж байгаа. Оо яг. Аймар их шүү дээ. За, энийг авчаан да. За. Баярлалаа. Чи баярлахгүй вэ? За. За баярлалаа. За анда баярлалаа. Гожон гороогод энийг үү? Гороогоогүй яа. Жоохон гороогоогүй. Гайгүй анда 180 шүү дээ. За 180 к шүү дээ зүгээр. Гайгүй шүү дээ. Баяр хүргэе да. За. Баярлалаа. Тэгэхээр тоглох уу? За одоо хамгийн сүүлийн тоглолт юм заяа. За. Хамгийн сүүлийнх. Wait a minute. Who are you? <laughs> За би эхлэе. За. За 70. Доошоо. 50. Дээшээ. 20. Дээшээ. Чи сая 50 дээр манийхаа дээшээ гэж хэлсэн үү? Мэдэхгүй. Юу гэдэг юм бэ? Байж та ноо идэл юм. <laughs> Йоо. Аа тийм 50 дээр дээшээ гэсэн. Аа за. Тэгвэл 70. Дээшээ. 20 дээр дээшээ гэл байна да. <laughs> Яах гээд байгаа юм бэ чи? 39. Дээшээ. 80. Доошоо хийдэлээ. Аа доошоо. Йоо. Аймар мемориг хоёр гар тоглоо. Сүүлдээ бүр баахан тоонуудаа төөрөө наваад. Үн тийм. За. 55. Дээшээ. За. Би 75 гэсэн чи дээшээ гэсэн те. Тийм. 90. Би 90 хэллүү. Хэлээгүй. Доошоо. Аа за. За одоо яг болж л за. Хэд хэлээ? За 61. Дээшээ. 85. Доошоо. За. 67. Йоо. Би нөгөө түрүүнийхээ санааг ашиглаад зүгээр 67 гээд аймар юу санаанд орохгүй тоо байх юм бол гэсэн яг таагаш. 6 7. Йоо. За мэ чи гэхдээ ямар аймар чи тоо хэд байсан юм? 77. Мэ чи шийтгэл чи заавал гэртээ харих хэвээр. За. Тэгээ гэртээ хариад хувцас сольж байгаарай тэр. Гүүх хувцаа бэлдээ. Гүйлгээ гэж байгаа юм биз дээ. Тий. За яг хүрээлэнг нэг л тавьчих. Гүү анда нөгөө доошо гүйлгэх юм уу гүйлгэх юм уу? <laughs> Яг аль нэг ш. Яг хүрээлэнг тойрсны дараа өөрөө гүйлгэчих байх уу? Йоо. Хүрээлэнг нэг тойрох юм уу? Тий, нэг тойрчих. Easy easy. Easy юм. Easy шүү дээ. За харъя. Энэ бол бүр 20 минутанд багтаад ирнэ гэж бодож байна. За яг уу тэгвэл. Тий. За тэгээ. За тэгвэл хувцас л доо. За хүрээлэн дээр ирлээ. Гадаа аймар гоё байна. Йоо, би бүр жаргачлаа анда. Баярлалаа ой. Юм шийтгэл өгсөн тэгээ. Шийд би бараг шагнуулчлаа. Зовох юм билүү юм. Зовхгүй л тий. Тэгвэл яг 6 км гүйчих юм уу? Үгүй үгүй. Гурваалгүй. Чи тий шинэ авсан пүүзтэй өгөхгүй хуучинтайгаа гүйх гэж байгаа юм тий. Юу шинэ пүүзээ шууд өмсөөд энэ чинь гүйлтэнд ашиглаж байгаа юм бэ. Тэр чинь гоё хангарахтаа өмсдөг. Йоо арай л гоё уу гадаа. Аймар гоё нөө гадаа. Чи эхэлсэн цэг дээр намайг хүлээж байгаа юм уу? Тэгээ би тэр хавьд нь суугаал сайхан агаар амьсгалаа. Хүүхдүүд чи гадаа тоглох эхэлсэн юм уу? Хаа сайгүй тоглож ирсэн. Шийдэн дээр тоглож гин, хүлэмжик тоглож гин. Оо энд ч хүлэмжик тоглож гин. Орин дулаан цагийг мөн ч хүлээлээ дээ. Тэгээд одоо юу энэ чинь энд тэндхийн болцоо молцоо одоо жинхэнэ гадаа болцоо чи. Одоо алхалтаа гоё. Ер нь үнэтэй болцоо тэнэг штэ. Адлаа хаяа гоё л да. <laughs> Гэхдээ гоё юм яриад алхах шиг гоё болцоо байхгүй ш. За. За. За явлаа. За. Амжилт. Хэдэн минут байна? 19:47. Фүү, 20-таа ороод ирлээ шүү. Тэгээ шийтгэл юм байна уу юу юм бэ дандаа? Шийтгэл байна. Яалч нөгөө фарм гоо болохоор бүр аймар хэцүү байлаа. Йоо, тэгэхдээ бүр аймар одоо бүр аймар жаргалтай байна. Тэгээ гоё залуучуудыгаа бас уриалъя те. Тий, бүгд одоо дулаан болчихсон байгаа юм чинь guys, бүгд гарч яа гоё гүйгээд те. Хэрвээ та хэд бас гүйхийг хүсэж байгаа хүмүүс байх юм бол бид хоёр лугаа бичээд бүгдээ хамт гүйж ална шүү дээ. Ер нь нэгнээ зодож байхаар зүгээр гарч гүйгээч бас. Харин тий, тэр энерги ийм юм цуцлах хэрэгтэй байхгүй. Ингээ подкаст хийвэл яаж байна guys нэрээ? Зэ амарч дууссан уу? Гоё болчихлоо guys. За ч манайхан юмс яагаад сэлгэнд хийсээд за миний үсийг мартаа. За тэгээд guys, бид хоёрын бичлэг таалагдсан бол тэгээд like, share, sub дараад манайхаан одоо удахгүй 10k хүрэх гэж байгаа тийм ээ. Бид хоёрын хийж байгаа зүйл таалагдж байгаа бол манайхаан гоё like, sub дараад гоё гол нь гоё комментуудаа бичээд тий. Хараас нь ч хамаагүй бичээд тэгээд үргэлжлүүл үзээд байгаарай. Одоо угаасаа 100 цаг болж байгаа юм чинь бид хоёр төлөвлөсөн зөндөө гоё хийх юмнууд байгаа даа. Гоё тийм зөндөө гоё хийх юм байгаа. Тэгээд хэдүүлээ чинь 2 сарын 2 3 сарын дотор 10,000 гулаа боллоо шүү дээ. Баяр хүргэе. 10,000 даа. Хүлээж үздэг үзэгчтэй болсон байлаа да. Бүр үнэхээр гоё. Тий. Тэгээ одоо 100,000 бол юухан байсан тийм үстэй. Энэ жилийн YouTube чамт ер нь бид хоёр орно ш. Орно ш. Орох юм бол нэрээ бүр самраа хийж Түшиг ах мах юу юм бэ? Би зүгээр нэрээ хаач чулуу давааных нь дээр даваг нь гаргахгүй би хаач чулуугаар тоглосон ч очдог. <laughs> Something байла баярлалаа. За ич камера авт.